Родео гэнэ? Родео гэж юу гэсэн үг юм бэ? Энэ бол зэрлэг амьтадтай тэмцэлдэх газар. Гялалзсан гоёмсог ковбой хувцас. Жижигхэн хонхтой урт ковбой гутал. Энэ бол родео. Хөлөө арай гэж багатай бариу джинсэн өмд. Харахад үнэхэр чамин шүү. Том бүсний арал ч бас яг тохирно. Энэ бол родео. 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 Тэр амьтныг уна. Хэзээ ч битгий бууж өг. Хамаг хүчээрээ чанга атга. Энэ бол родео. Тракторын уралдаан аварга том бухнууд хамтдаа бүжиглэж морьд дүүхэлзэнэ. Торхны уралдаан эмээлгүй морь унах, догшин морьдыг номхруулах хөнгөн цагаан хаан. Энэ бол родео. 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 Сэтгэлээр унах үед биднийг хөгжөөдөг хүнийг бас мартаж болохгүй. Хөгжилтэй элдэг нарлаг радио алиалагч. Халиалагч!